Байна уу? Байна, байна. Сайн байна уу? Санжаа жав мөн болов уу? Санжаа жав тий? За, сайн байна уу? Юуны өмнө танд энэ оройн мэндийг, мөн дээр нь нарт хорвоо дэлхий дээр хүний биеийг олж мэндэлсний баярт мөч төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе. Аа, баярлалаа. Нийслэл Улаанбаатар хотоос FM радио дэлгүүрээс тантай холболтыг хийж байна. Тэгэхээр та утсаа барьж байгаад энэхүү мэндчилгээг дуустал нь хүлээн аван сонсоорой. Хамгаас хайртай хүү Санжаа жавдаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Аз үргэлж өмнө чинь гийж, жаргал үргэлж харцанд чинь туяарч, хайр үргэлж зүрх сэтгэлд нь бялхаж байг. Хайртай шүү хүүдээ. Санасан зорсон ажил үйлс нь үргэлж өөдөө дээшээ бүтэмжтэй байх болтугай. Ээж нь хүүгээрээ бахархдаг шүү гэж. Энэ мэндчилгээг таны ээж Тунгалагийн зүгээс хүүдээ зориулан илгээж байна. За, баярлалаа. За. Тэгэхээр магадгүй яг одоо биднийг бас хүлээн аван сонсож байгаа ээждээ хандаад юу гэж хэлмээр байна? Ээждээ маш хайртай шүү гэж байна. За, тэглэг яг хаа тэгэхээр танд зориулагдсан мэндчилгээ маань дараах нэгэн сайхан дуугаар бас үргэлжилэх юм байгаа. Тэгээд төрсөн өдрийн дууг хүүд маань зориулаад өгөөрэй. Бас хүүгээс маань сонсохыг хүсэж байгаа дуртай дууг нь асуугаад явуулаад өгөөрэй гэсэн юм байгаа. Тэгэхээр та утсаа барьж байгаад мэндчилгээгээ сонсох хоорондоо хоёр дахь дууныхаа захиалгыг бас бодож байгаарай. За. За, тэгвэл нэг төрсөн өдрийн нэг гоё дууг хамтдаа сонсъё. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Хэрeenтэй бараантай хорвоогийн замд бүдчиж явахдаа Эрдэнэс олсон би их азтай хүн. Энгэрт минь зүүгдэх нэг насны гоёлоо энэ орчлонгоос хүртсэн би жаргалтай хүн. Хэвлийдээ тээсэн 10 сарын минь хугацааг хэр унгадаан амьдрахаар нь биш, хэн болсноороо нөхөж төлөөрэй хүн минь. Хэлж жишээлж зүйрлэмгүй их төлрөлтийн их өвдөлтийг тэнгэргийг минь цоортол дуулгах сайн мэдээгээр шагнаарай хүн минь. Хайртай шүү хүүдээ, төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе гэж энэхүү мэндчилгээг хайртай хүү Санжаа жавдаа зориулаад ээж Тунгалагийнхан зүгээс илгээж байна. Даргын ширээнд сууж баяжаарай гэхгүй ээж нь. Дорд үзэгдэж гудайхгүй л яваарай миний хүү. Мөнхийн ус ач тус нэхэхгүй ээж нь. Мөрөөдөлтэй зорилготой л амьдраарай миний хүү. Сөхөрмөр өдөр байхад бахархамаар өдрүүд түүнээс ч их олон байдаг юм. Сүү амлаж өссөн болохоор шантрахгүй урагшлаарай хүү минь. Сөгдөж гуйсан мөртлөө ширвээд хаядаг хүн ч байдаг юм. Сайн мууг нь ялгаж амьдраарай хүү минь. Хүүдээ хайртай шүү. Хүүгээрээ бахархдаг шүү гэж ээж Тунгалагаас нь өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай хүү Санжаа жавдаа зориулаад баярын мэндчилгээ илгээж байгааг бид хамтдаа сонсож байгаа бол мэндчилгээнийхээ эзэнтэй эргээд нэг холболтыг дахин үүсгэсэн байна. Байна уу? За, байна. Танд зориулагдсан мэндчилгээ үргэлжилж байна. За, мэндчилгээ хүлээж авлаа. Санжаа жавд маань ер нь хэрхэн санагдаж байна? Жаахан тулгамдаад, жаахан сандарсан уу? Аа, тэгсэн маш их. Эдгээр гайхалтай үгсүүдийг ээжийнхэн зүгээс хүүд минь зориулаад. Хүргээд өгөөрэй гэсэн юм аа. За, тэгвэл харин одоо таны сонголтоор мэндчилгээ цаашаа үргэлжлэх гэж байна. Ямар дуу сонсох вэ? Нартад ганцхан ээжтэй. Нартад ганцхан ээжтэй. За, тэгэлгүй яах вэ, тэр дууг хамтдаа хүлээн аван сонсъё. Тэгээд энэ дууг сонсоод бас дахин эргээд уулзъя тэгэх үү. За. За. Хүүтэй хүн алзадгүй юм гэсэн. Хөлөн дөрөөнд гаран ганцхан хөөрхийн цагт хүүгээрээ бахархаж баярын нулимс унагах өдрүүд тун ч ойрхон олон байгаа даа. Эх хүн гэдэг чинь өвдөх бас үхэх эрхгүй байдаг юм. Ээжээ гэж дуудах хөрсийнхээ төлөө л залбирдаг юм. Сайн явахад нь ил магтаж, саар амьдрахад нь дотроо зэмлэж, сайхан гэж муухай үед нь хэлдэг ч сайн дурын баатар юм шүү те. Тиймээс өргөн зөв л амьдраарай. Тэгэлсэн чулууг түлхэх хүчтэй байгаарай. Тэвчишгүй хэцүүд ч нулимс бүү унагаарай. Тэгж л байж л зорьсондоо хүрдэг юм шүү дээ хүү минь. Хайртай шүү хүүдээ гэж. Хайртай хүү Санжаа жавда зориулаад төрсөн өдрийн баярын мэндчилгээг ээж Тунгалагаас нэлгээж байгааг бид бүхэн хамтдаа сонсож байгаа бол эргээд бас мэдээж мэндчилгээний эзэн маань энэ гайхалтай уран бүтээлийг ээждээ зориулан өргөж байгаа. Өглөө бүр үгийн сайхныг хэлэлцэж, өдөр бүр хүний сайнтай учирч, олонны дунд од мэт гэрэлтэж, бусдын дунд бурхан мэт хүндлэгдэж яваарай хүү минь. Хайртай шүү хүүдээ гэж. Хайртай хүү Санжаа жавтаа зориулаад ээж тунгалагийнхан зүгээс баяр дээр нь баяр нэмж гэнтийн бэлэг барьсныг бид бүхэн хамтдаа ийнхүү мэндчилгээний эзэнд холболтыг хийж дамжуулсан бол эргээд мэндчилгээний эзэнтэй дахин нэг холболтыг үүсгэж байна. Байна уу? Байна. За, танд зориулагдсан мэндчилгээ энд хүрлээ. Мэндчилгээ нь таалагдав уу? За, тэгээд ээждээ хандаад юу гэж хэлмээр байна? Би маш гоё таалагдсан. Өөртөө маш хайртай шүү. Тэгээд баярлалаа. Аа. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд таны ажил үйлсэд бас өндөр амжилтыг хүсье. Яг одоо бас ажилдаа байгаа гэсэн. Тэгээд ажлаа сайн хийгээрэй. Мөн баяраа сайхан тэмдэглээрэй. Гэр бүлд нь сайн сайхныг хүсье. За, баярлалаа. Баярлалаа, баяртай. Ээжтэйгээ холбогдоорой. Өнөөдөр бас ээжийнх нь баярын өдөр шүү дээ. За. За, баярлалаа. Баяртай.